Тэмцээнд орсон сэтгэгдэл маш сайхан байна. Бид Чех улсаас оролцож байгаа баг тамирчтай 16 насны ангилал, 14 насны ангилалд орж байгаа Blue Moon баг байна. Тэмцээний сэтгэгдэл маш сайхан байна. Халуун байна. Тэмцээний уур амьсгал маш сайхан байна. Манай охидууд тэр байна. Одоо манай 16 насны ангиллын охидууд алтын төлөө тоглох гээд бид хүлээж байна. 14 насны ангиллын хүүхдүүд маань хүрлийн төлөө тоглох гээд хүлээж байна да бид нар. За, Чех улсад ер нь хэр удаан волейбол тоглож байгаа хүүхдүүд вэ? Одоо 3 дахь жил. 3 2 3 Тэгээ манай сургалт Blue Moon сургалтын төв байгуулагдаад одоо яг 3 дахь жилдээ явагдаж байна. Тэгээ манай том охидууд бол яг тууштай 3 дахь жилдээ явагдаж байгаа, тийм ээ. Тэгээ манай шинэ 14 наснууд маань эхний жилдээ ингээ маш амжилттай тэмцээндээ уралдаанд оролцоод явж байна. Тэгээд ингээ хүүхдийн төлөө ийм гоё том тэмцээн зохион байгуулж байгаа хамт олон маш их баярлалаа. Сэтгэл маш өндөр байна. Юу тэмцээнд бодсоноос нь илүү байв уу? Ямар байсан бэ? Оо, бодсноос хамаагүй, бид нар бол ингээд эхэндээ бол нээх аймар алт малт авна гэж ерөөсөө бодоогүй байхгүй. Гэхдээ бид нар бол бодсноос бол хамаагүй дээр байсан. Тэгээд алтандаа хичээе л гэж бодож байна даа. Гоё байна. За, дараагийн. За, Тэгээд багуудтайгаа гоё найзлаад гоё одоо хамт олон болж чадж байгаа юм. Өө, чадна шүү дээ. За. Өөртөө бас тэгээд бас хэлэх юм байл гэж байна. Аймар гоё нөө ер нь, тэгээд дахиад дараа жил бас дахиад болоосай. Тэгээд бүр олон багтай болоосай. Аймар их тогломоор шүү. Европт ирээд ер нь хэдэн жил хэр удаж байгаа хүмүүс вэ? Европт уу? 6 сар аа? Окей. 7 сар. Үгүй, 7 жил. 7 жил. Аха. Аа, бусд нь Юу вэ? Аа. Бусд нь 8 жил. Би 8 жил. Би 4 жил. 4. Харин тий. 10 жил. 10 жил байхаа тий. Би чи 8 дахь жилдээ орж байна. Аа, за. За, тэгээд багшид нь бас амжилт хүсье. Тэгээд бас анх удаа уулзч тэгээд та хэдтэй ингээд удахгүй бас ингээ анхны Европын аварга болж одоо удахгүй бас насан туршидтын аваргад хэдэн жилийн дараа ингээд багууд өсвөрийн залуучууд маань ингээ хоорондоо тоглох байхаа тий. Тэрний талаар багш сэтгэгдлээ өгье. За, ингээд ер нь бол тууштай хүн л амжилтанд хүрнэ те. Ямар ч байсан бүх баг тамирчид охидуудыгаа тууштай байгаарай, хичээл зүтгэлтэй байгаарай, хүүхдүүдэд тамирчид өрсөлдөгчдөө хүндэтгэлтэй байгаарай л гэж тий. За, Шавь нарт багшдаа тэгвэл нэг юм амлах уу? Ямар нэг юм? Одоо баримт. За, ямар за микрофон авчаад хэлээрэй. Хэзээ юун дээр алт авна гэсэн бэ? Өнөөдөр алт авна! За, баярлалаа. За. Баярлалаа.